Би сая Ганбаярыг ярьж байгааг сонсоод өөр ихгүй харамссууллаа. Зүгээр энэ хүний хувьд. Энэ хүн тэр жил миний сонгуулийн компанид ажилд намайг дэмжиж явж ирсэн. Тэр хөвцөө нь ирэхээр өнөөдөр энэ цогсчих шиг байна л да. Үнэхээр их чигч их сүрхий залуу байсан. Намайг дэмжиж сонгогчдод тантаж чухал чухал зүйлийг хэлжсэн. Надад үнэхээр тус болж ирсэн. Би зүгээр энэ хүнийг өнөөдөр зүгээр хүнийг ингээд улайхчгүй гүчирдэж цогсоо. Энэ Ардын нам хүнийг ингэж эвдчихэж байгаа хараад би гол харж байна.